дуудаар гарчээ. Рэпер чи Rocket Pain-аар залуусыг байлдан дагуулсаар байл, учир нь залуус тэдний дууг даган дуулж дуурадаг байсан бол одоо ирхэм рэперүүдээр лекц уншуулах хүсэлт гаргасан гэв. Монголын залуучуудын холбооноос зохион байгуулагдсан залуу хүн цуврал лекцийг өмнө нь дипломатч Баярхүү, Монголын үндэсний олон нийтийн телевизийн Гараг Продакшны захирал Бадам Самбуу, Оюун Ухааны Академийн захирал Хатан Баатар, Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнхбат, Улсын Драмын Эрдмийн театрын найруулагч Наран Баатар гээд нийгмийн салбар бүрт амжилттай ажиллаж байгаа лидерүүд олсны танил ирхмүүд уншиж байсан бол өнөөдөр тэднийг алгасаад рэпер Жи Rocket Pain-аар лекц уншуулах хүсэлтэй байгаагаа илэрхийлжээ. Харин хоёр рэпер залуучуудад лекц өгөх хэсгээ одоогоор шийдэггүй байгаа зургтай байна.